Болжээ. Уучлаарай. Интернет бага зэрэг асуудал гарлаа. Тиймээс бид салахаасаа өмнө эхлээд мэндчилгээ дэвшүүлье гэж бодлоо. Мэндчилгээ дэвшүүлье. Зөв. Мэндчилгээ дэвшүүлье. Эхлээд мэндчилгээ дэвшүүлье. Би тагалах хэлэнд сайн биш. Тиймээс уучлаарай. Би залуу байсан болохоор би хүүхэд байхдаа Америк хүнээр өргүүлсэн. Мэдээж би Америк тохирын зэрэг хамгаалсан. Филиппинчүүд бид тагалаг хэлээр ярих хэргийг хэвээр байв. Бид салахаасаа өмнө хэлэхэд үзсэн хүмүүсээ талархал илэрхийлье. Дарлин албан салбар бай. Дарлин, маш их баярлалаа. Мөн Жаксон байв. Данг Тронг бас Бартоломеус. А, энэ миний зээ дүү байна шүү дээ. Жинжин Димайтнек, баярлалаа, Жинжин. Зүгээр л эмийн санд ажиллаж байгаа. Бидэнд Хара Ровин байна. Бидэнд ямар нэг зүйл байна. Хөөх, эрхэм дэд Эдуардо Эстрада энд байна. Жоси Панселч бас энд байна. Бидэнд эрхэм хүндэт Брайан Дэвин бий. Уучлаарай, манай интернет жаахан асуудалтай байна. Тийм болохоор би та нарыг мэндчилж амжаагүй. Мөн энэ видеог бүхэн хуваалцаарай гэж хүсэж байна. Ингэснээр бид илүү олон хүнд тусалж чадна. Тиймээс бидний зорилго бол яагаад би үүнийг сурвалжилж байгаа вэ гэвэл энэ л надад тусалж миний сахарыг хэвийн болгосон. Одоо бол өчигдөр орой хоёр удаа ийм юм уугаад 80 байсан сахарын хэмжээ 70 хүрэл буусан. Тэгээд би дахин хооллосон. Тэгээд сүүлдээ сахарын хэмжээ 120 болсон. Одоо миний сахарын хэмжээ хэвийн болсон. Тэгээд би эрүүл мэндтэй анхаарч байна. Манай хөтөлбөрийн зорилгыг хэлэхэд би ямар нэгэн компанид хөлсөөр ажилладаггүй. Мэдээж би зүгээр л хүмүүст туслахыг хүсдэг. Би энд зөвхөн бүтээгдэхүүн сурвалчилж байгаа, компаниудыг биш. Зүгээр л миний хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд надад тусалсан юм. Тийм болохоор би хүмүүст хэлдэг, бас бид үүнийг үгүйсгэж чадахгүй. Үнэнээ хэлэхэд учир нь мэдээж би захиалга өгөх, худалдан авах үед надад үргэлж хөнгөлөлт өгдөг. Одоо манай найзууд, ялангуяа ажилчид, Бурханд үйлчилж байгаа хүмүүс бүтээгдэхүүн авахдаа бидний авсан үнээр л бид эдэнд өгдөг. Гэхдээ арай боломжтой хүмүүсийг бас өөрөөр хардаг. Тэд өөрсдийн хүслээр эдгэрсэндээ талархаад хайр халамжийн бэлэг өгдөг. Үнэндээ сурвалжлагаа хийж байгаа хүн бүр ийдэггүй шүү дээ. Ийгүй л чаддаг юм. Бидэнд боломж олддог мэргэжлийн хүний хувьд эмч бол хүмүүс ийдэг шүү дээ. Тийм болохоор энд би компанийнхаа төлөө цалин авч байгаа юм биш. Би компаниудыг сурвалчилж байгаа юм биш. Би зөвхөн бүтээгдэхүүнүүдийг танилцуулж байгаа. За, бүх үзэгчдэдээ хандаж хэлэхэд одоо бид суваг болсон руугаа шилжих гэж байна. Ийм мэдээний урсгал. Үнэнчийн уулгуур багана доктор Крис Йогийн нэврүүсэг. 5 минутын дараа бид хуудсандаа шилжих болно. Учир нь энд бид эрүүл мэнд, сексийн болон биеийн эрүүл мэндийн талаар илүү олон зүйлсийг ярилцах боломжтой. Тэнд бас бид хариулах ёстой асуулт байгаа. Тэгэхээр сонссон бүх хүмүүст баярлалаа. Дахин хэлж байна. Одоо бид хуудас руу шилжье. Хүзүүний уулгуур багана доктор Кристиогийн нэврүүлэг. Баярлалаа. Бурхан ивээг.